гүшүдэс хайрма хайраны дөрөвдүгээр сарын 7-ны өдөр улсын хурл дөрвөн мэдүүлсэн Ийбертийн барааны гали алуун татврын хөв хэмжээ батлах тухай тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийн хэлцээс асуудлыг төсвийн байнгаараа 2020 оны 4 сарын 14-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Тогтоолын төсөл санаачлагчид хүн амыг эрүүл аюулгүй хүнсээр хангах болон хүнсийн нөгөөний үйлдвэрлэл эрхлэгчдийн төрөөс бодлогоор дэмжих зорилгоор хүнсийн нөгөө зарим ургуулын үндэс болцоо төмс, сонгон, сармис, улаан лоол, өргөс тэмс, байца, шар дуун, шар манжин төсвөрийг импортоор оруулахад гали алуун төвтрийн хөв хэмжээ 20% байгааг 30% болгон нэмэгдүүлэх үр дээрээ тосны ургамал, тэжээлийн тарьмал, төмс, Хүнсийн нөгөөний үрийн гайлын болон алуун төвтрийн хөвгөмжийг тэг болгож чанартай үрийг импортлох зайлшгүй шаардлагатай байгааг харгалзан тогтоолын төслийг боловсруулдаа. Байнгын хурлын хурлаанаар тогтоолын төсөлд олгогдуулан улсын хурлын гишүүд асууж хариулт авсан бөгөөд улсын хурлын гишүүн Хүнс хөдөө зохион сайд улаан дотоодын хүнсний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд үрийн ангамжийн нөөц суралцаагүй байгаа тул үрээр хангах асуудлыг төр бодлогоор дэмжигдэх албатаар гайл болон нэмэгдсэн өртгийн алуун төвтрөөс чөлөөлөх. Дэлхийн худалдааны байгууллагын 4 журмын дагуу хүнсийн экспортлогч орон болоход гэрээ хэлцээрийг хөрш хоёр улстай өргөжлүүлэх нь зөвтэй гэсэн саналыг гаргасан болно. Импортын барааны гайлын алуун төвтрийн хөв хэмжээ батлах тухай тогтоолын төслийн хавсралтад өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлцгийг байнгын хороонд дурдсан гишүүдийн олонх нь дэмжсэн тул шуудын нэгцэн хурлаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрх эмшүүдээ импортын барааны гали алуун татврын хөв хэмжээ батлах тухай тогтоолын төслийн хавсралтад өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн хэлцээх асуудлаар төсвийн байнгын хорооны гаргасан санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал татсан баярлалаа.